The empathy-related aspects that soul searching is very much, we have similarities but also differences. So this was a brief synopsis. За баярлалаа. За манай дараагийн илтгэгч Америкийн Висконсин Мэдисоны их сургуульд одоо клиникийн сэтгэл судлалаар докторийн зэрэг хамгаалсан Хелен Винг гэдэг одоо ийм судлаач байгаа. За энэ судлаач маань бол Америкийн Life-3 гэдэг оюун ухаан ба амьдрал гэдэг энэ төвийг төлөөлж өнөөдөр манай энэ хуралд оролцож байгаа. Тэрээр голчлон инэрн нэгүүлсэх бяцлаглаас одоо гарах зан төлөв ба тарих мэдрэлийн өөрчлөлтүүд одоо сэдвээр судалгаа хийдэг. Мөн бяцлал хүний биеийн организм, сэтгэл хөдлөл, оюун санаа, хүмүүсийн хоорондын харилцаанд хэрхэн одоо нөлөөлдөг талаар ингэж судалдаг судлаач байна. За одоогор бол манай энэ Хелен Винг Америкийн Калифорний Сан Францискогийн сургуулийн нэгдсэн ангаах ухааны оншир төвийн тоогдрын дараах сургалтанд одоо хамрагдаж ийм судалгаа хийдэг судлаач юм. За бяцлал хүний зан төлөв, сэтгэл хямралыг засах нийгмийн одоо тусгай бүлгүүдэд зориулсан одоо тийм бяцлаглалын хичээл заадаг ийм судлаач байна. За ингээд Хелен Винг одоо илтгэлээ тавихыг урьж байна. Thank you so much for inviting me. I want to thank the Mind and Life Institute, and I also want to thank His Holiness. Хүүхэд бах уу наснасаа жоохон охин байх одоо цагаас одоо уншиж судалж ирсэн. Тэгээд та бас Дэвид Ричардсон доктортой бас энэ чиглэлээр ялгууд нэгүсвэн чиглэлээр бол нэлээдгүй хамтран ярилцсан энэ дээр бас төрөсөн зүйлүүд байдгаа. Энэ бүгдийг бол уншиж судалж одоо сэтгэлийн асар их таашаалыг авч ирсэн гэдгийг бас энэ ташрамд дурдъя. Next slide. Okay, today I will talk about contemplative neuroscience and socially engaged Buddhism. За өнөөдөр би бяцлаглалын мэдрэл судал ба нийгэм чиглэсэн нийгмийн оролцоотой буддизм сэдвээр та бүдэд танилцуулга хийх гэсэн юм аа. And contemplative neuroscience is a new field, so it's a continuously evolving field. So I will talk about new methods and how we study the neuroscience, how we're studying new kinds of people who meditate within the United States. So from more powerful groups within the United States, and now we're studying people with less power in the United States, and also how we engage in the scientific process to have more dialogue with these people. So I'm going to go through it. За өнөөдөр би бяцлаглалын мэдрэл судал чиглэлээр ярихдаа энэ бол үнэхээр одоо хөгжиж байгаа нэлээ юм шин бас шинжилгээ ухааны салбар шинжилгээ ухаан юм гэдэг талаас нь бас ярина. Тэгээд бид энэ шинжилгээ ухаан маань энэ тогтолцооныхаа талаар ярина. Мөн энэ судал маань ер нь ямар чиглэлээр гол төлөв хийгдэж байна. Америкийн нэгдсэн улсад жишээ нь урд өмнө эрх бүхий одоо яг бас бяцлал хийдэг хэдий ч жоохон эрх бүхий ийм хүмүүстээр тулгуурлан гол төлөв судалгаа хийгдэж бол одоо илүү хүртээмжтэй бас оролцоотой байх тал дээр нь анхаарж байгаа талаараа ярина. Мөн энэ шинжилгээ ухааны арга барилыг энэ хүрээндээ хэрхэн яаж ашигладаг вэ гэдэг дээр бас танилцуулъя гэж бодож байна. So first I'll talk about the new neuroscience study, and we really have a measurement issue when we study meditation, because the mental states when people meditate are dynamic and fluctuating and always changing. So for example, in the meditation when we focus our attention to the breath, initially we may pay attention to the breath, and then our minds begin to wander. So we may think about dinner, I feel hungry, what am I going to eat?
Then we notice our minds wander, we bring it back to the breath. And then we have other mental states like feeling sleepy or thinking about world peace. So as you can see, it's always changing. Тэгэхээр аливаа шинжилх ухааны айдлаар энд хэмжигдэхүүний асуудал бас их чухлаар тавигдана. Бясалгалын мэдрэл судлалын хувьд бол тэгэхээр энэ нь өөрөө их асуудалтай бэрхшээлтэй байдаг. Яагаад гэвэл хүний оюун ухаан сэтгэл бодол гэдэг маань өөрөө тийм айхтар барьцтай зүйл биш. Хувьсан өөрчлөгдөж идэг нэг ёсны хувьсж идэг зүйл учраас яг энэ дээр бол нэлээдгүй бэрхшээлтэй байдаг хэдий ч бид бас хэмжих энэ дээр шинжилх ухаанч байдлаар хэмжих арга барилыг тодорхойлоод байгаа гэдгийг хэлэх нь зүйтэй. Тэгэхээр хүний амьсгал дээр тулгуурлах амьсгалыг чухалчилсан бясалгалын хувьд жишээ нь амьсгал дээр анхаарал төвлөрүүлээд байж байтал дараагаар нь би юу хийх вүлээ өнөө орой яах вүлээ гэдэг ухаан бодол сарндаг. Дараа нь буцаагаад амьсгалдаа анхаарлаа төвлөрүүлэхэд эргээ жоохон нойр хүрдэг ч юм уу эсвэл орчин ертөнцийн асуудлууд бодогддог ч юм уу ингээд энэ маань бас үе шаттайгаар явдаг лээ. Okay. So we measure brain activity when people meditate using a measure called functional magnetic resonance imaging, or functional MRI, and it uses magnetic energy to measure oxygen levels in the brain. And so the more oxygen we can measure, then the more brain activity we think is going on. So there's a picture here with the monk Mathieu Ricard. There's a big magnet behind him. People lie down and go into the big magnet tube, and it also is very loud in there. За бид энэ хэмжигдэхүүн туйлын чухал гэж ярьж байгаа. Тэр яг ямар арга барилчлаар үнийгээ хэмжиж гин гэхлээр функционал соронзон резонанс томографи аргаар хэмжиж гин нэг ёсны хүний бие өөрийнх нь соронзон оронго соронзон энергийг хэмжих арга хэрэгслээ болгодгоо. Тэр цусаар дамжаа очиж байгаа, тархинд очиж байгаа хүчил төрөгчийг хэмжснээр бид энэ нэлээ юм бодтой хэмжүүрийг бий болгодгоо. Тэгэхээр энд томограф машин маань өөрөө бас овор хэмжээний хувьд ч нэлээд томоохон бас дуу шугантай ийм төхөөрөмж байдаг. Okay. So an older system within neuroscience is to act, although the mental states are fluctuating, we actually average brains together. So even though within a person, mental states are different, and across people, mental states are different, we mathematically average everything together. So in this one study we published showing compassion meditation increases brain activity and generosity. That's actually an average of 41 different people's brains together. За бид хүний тарих бүр адилгүй, оюун бодол адилгүй, нэг хүн дотрооч тэр оюун санааны байдал адилгүй байдаг, өөр байдаг. Хүн хооронд бол бүрчих ялгаатай. Тийм учраас энд бол бид дундчлалын аргачлалаар авч үздэг. Тэгэхээр алгоритмын аргаар бол бид дунджийг гаргаж ирдэг. Энэ жишээ нь 41 тархин дээр хийгдсэн судалгаа дундчлалаас бол бясалгал өөрөө хүний тархины үйл ажиллагаа тэр өгөөмөр хандлагыг бол яг бодтойгоор нэмэгдүүлдэг гэдгийг бол each person's fingerprint and identify that person. So if you take that analogy to brain activity, we have brain fingerprints or neural fingerprints where computers can learn specific brain patterns for each person and each mental state in each person. For example, here it can learn what attention to the breath looks like in my brain, which can look different than what breath attention looks like in His Holiness's brain, which we know is much more evolved than ours. За тэгээд гэхдээ бид энэ судалгаанда нэлээд шинэлэг гэж хэлэгдэх энэ цогц аргачлалыг бас ашиглаж байгаа. Нэг осны энэ бол дундчлах хүний тархины
өвөрмөц өөр гэдгийг бол одоо машин технологийн аргаар тогтоогоод энэ зураглалаа энэ судалгаа шинжилгээнд ашиглаж байна гэсэн үг юм. Жишээ нь одоо амьсгалд төвлөрөх энэ судалгаа маань тархинд ямар нөлөөтэй вэ гэдгийг бол тархи тус бүрээр аваад үзэх юм байна. Минийх ямар байлаа гэхэд Далай ламын жишээ нь илүү хөгжсөн боловсрцсан ийм хүний хувьд бол гэгэрсэн хүний хувьд бол бас нэг арай өөр дүр зураг гарах жишээтэй. Okay. So then the computer can learn many different kinds of mental states. That may pay attention to the sounds because it's very loud in the scanner. Тэгэхээр бид энэ аргачлалынхаа хүрээнд бол энэ компьютер бидний судалгаанд оролцож байгаа энэ компьютер бол хүний оюун санааны байдлыг ялгаж салгах ийм чадамжийг бол чадамжид сургадаг. Тэгээ нэг ясны энд бол маш системтэй аргачлалтаар явдаг. Хүний эхлээд бол энэ зааврын дагуу явна. Хүн одоо жишээ нь эхлээд өөрийнхөө амьсгалдаа бүрэн гүйцэд анхаар гэж хэлнэ. Дараа нь өөрийнхөө биений аль нэг хэсэг жишээ нь хөлөндөө анхаар гэн. Дараагаар нь бол түрүүн нөгөө ухаан санаа зүгээр өөрийн ирэхгүй өөр тийшээ ингээд тэнүүчлээ явцдагтай адилаар биш. Энд зааврын дагуу одоо аль нэг өөр юмны талаар бод гэсэн зааврыг өгдөг. Тэр нь бол өнгөрсөн зүйл эсвэл ирээдүйн хойчийн зүйл байж болдгоо. Тэгээд дараагаар нь энэ дуу чимээнд анхаарлаа шилжүүл гэсэн зааврын дагуу явж байна. So then the computer can learn what these 5 different brain patterns look like that are associated with each of the 5 mental states. Тэр компьютер бол энэ яг өөрийн тооцоолын аргаар энэ оюун санааны байдал тус бүрээр зураглалыг гаргаж ирдэг. And again, this can look different in each person. Тэгээ хүн бүрээр адилгүй зураг гарна. So then once it learns these 5 mental states, we can then understand what people are paying attention to during meditation, focused attention to the breath. Тэгэхээр энд бол анализ шинжилгээ хийх боломжийг бидэнд олгодог. Одоо амьсгалд анхаарах үеэр чухам тархинд юу болж өнгөрдөг вэ гэдэг. So this is data from our first meditator, and the computer decides for every second of brain activity what is the person paying attention to. За нэг бясалгагчаар жишээлээд аваад үзэхэд тэр 1 минутын туршид секунд тус бүрээр тархины үйл ажиллагаа одоо чухам юун дээр төвлөрж байна, ямар сигнал дээр илүүтэй төвлөрөлттэй байна гэдгийг бол олж тогтоодог. So you can see here in the beginning, the computer identifies the person is paying attention to his breath, but then his mind begins to wander in the red, and then he returns it to his breath in the blue, and then in the green, he gets distracted by the sounds, but then he keeps bringing his attention back to his breath. За энд компьютерийн гаргаж ирсэн дүн мэдээллийг харъя. Эхний хэдэн секундэд бол зөвхөн амьсгалд анхаарал төвлөрж байгаа бол дараагаар нь тэр аль нэг өөр бодол руу тэр улаанаар харуулж байгаа тэр интервенц руу бодол нь сарниж байгаа бол буцаад амьсгал руугаа тэгээ цаашлаа тэр дуу чимээ лөө төвлөрөөд явчихж байгаа нь харагдж байна. Ногооноор мөн үе буцаад амьсгал руугаа төвлөрж байгаа нь бол энэ графикаас харагдж байна. And then in the last 2 minutes of meditation, you can see in the red, he's mind wandering a lot. And many of us have this experience where we start to meditate and then our minds go somewhere else. Харин энэ сүүлийн 2 минутанд 10 минутын сүүлийн 2 минутанд бол ухаан бодол бол нэлээд тэнүүчлэлтэй байгаа нь харагдж байна. Улаан шугам бол их урт байгааг бид харж байна. Тэгэхээр
тэс өөр юмны талаар бодоо явцсан харагдж байна. Okay. And then what's very powerful about this information is we can then count how many times people paid attention to the breath, which we could not measure before. So we can actually calculate how much time did someone pay attention to their breath and how many times did they bring their attention back to the breath. Тэгээ энэ аргачлал маань бидний урд өмнө хизээч хийж чаддгүй байсан зүйлийг буюу анхаарал одоо амьсгал төвлөрөх энэ байдал ямар төвшөнд байна вэ гэдгийг явцав тогтоох боломжийг олгосон. Нийт цаг хугацааны хэдийн хувь нь бол амьсгалд төвлөрж гин мөн хэдэн удаа амьсгалд анхаарал эргэн очиж гин вэ гэдгийг олж харах боломжтой. Okay. And so I want to be aware of time, but I want to mention the other part of my work, which is who we're studying in contemplative neuroscience. За бид энэ судалгааныхаа судлагдахуунаас гадна одоо яг судалгаанд хамрагдж байгаа хүмүүсийн талаар бас ярих гэж утсан юм аа. So in the United States, because of cultural reasons, people who have learned meditation and mindfulness belong to more powerful groups, including wealthier people and the Caucasian or white majority. За энэ бясалгал ер нь энэ чиглэлийн асуудлаар анханасаа бас ер нь энэ тодорхой учир шалтгаанаар одоо нэлээд ийм эрх мэдэл бүхий нийгмийн сегмент, нийгмийн давхраг бол энэ чиглэлээр судалгаанд хамрагддаг оролцоотой байдаг. Энэ нь бол илүү чинээлэг бас цагаан арьстан ийм одоо бүлэг хүн амын бүлэг энд илүүтэй хамрагдсан байдаг нь харагддаг. And so as you know, there are many different kinds of people in the United States. And so we are working with the East Bay Meditation Center to increase the diversity of people, including racial and ethnic minorities. Дээр жишээ нь одоо үндэсний цөөн мөн бэлгийн баримжаа одоо өөр баримжаатай хүмүүсийг бэлгийн цөөнхийг оролцуулах тал дээр ихээхэн анхаарч байгаа байлаа. So they practice socially engaged Buddhism to decrease stress for themselves as well as their communities. And to give more of a context for this, in the United States we have freedom of speech and freedom of religion. However, because of history, there are different forms of suffering that people experience due to colonization and our history of slavery there. And so there are movements to increase equality in the United States, such as the Black Lives Matter movement for Black Americans and the fight for civil rights for sexual orientation and gender minorities. Учраас бид энэ цөөнхүүдээ энэ хүмүүсээ адил тэгш оролцуулах асуудал нь нэн чухал юм а гэж үздэг. So at the East Bay Meditation Center, they practice socially engaged Buddhism, and they are actively using contemplative practice to change the cycle of dukkha or suffering because of how different groups treat each other. Тийм ч учраас энэ нэр томьёо бол одоо маш хүчтэйгээр гарч ирж байна. Энэ бол нийгмийн оролцоотой буддизм хэмээх томьёоллоо. Ингэснээр бид энэ нийгмийн зовлон шаналлыг бууруулах тал дээр бол маш их дөрвтэй хувь нэмрийг оруулж чадна гэсэн итгэл үнэмшил байгаа. So there are practice groups for specific affinity groups, such as people of color or racial or ethnic minorities within the United States. They create a safe space for themselves to help their healing. Тэгээ бид энэ хүрээндээ бас яг тодорхой хэрэгцээ шаардлага тус бүрээр одоо байгуулагдсан эмдэд хэсгүүд бүлгүүд бол ажиллаж байна.
Тэгэхээр энэ дор бүрээ бас ийм тодорхой асуудлууд дээр төлхөө анхаарал ажиллаж байдаг. They also have groups for more powerful groups such as the Caucasian or white community, where they use practice to understand their identity as white people and how to become better friends and better communicators with people with less power. Мөн одоо үндэсний цөөнх одоо ийм хүмүүстэй чиглэсэн ийм бүлгүүд ажиллахын хажуугаар одоо уламжлалт ёсоор илүү эрх мэдэлтэй, илүү одоо бат бэх гэж тооцогдоод байгаа цагаан арьснуудад чиглэгдсэн бүлгүүд ч бас ажиллаж байна. Ингэснээр тэдний нийгмийн одоо үүрэг роль тийм нийгмийн бусад давхаргуудтайгаа харилцаа ойлголцолтой байхын ач холбогдлыг илүүтэй ойлгох тал дээр ажилладаг гэсэн үг юм. Here's another group that's called the Alphabet Sangha for the LGBTQ community, or the sexual orientation and gender minorities. Again, creating a safe space for them to practice and support one another. There's also groups for people with disabilities and health conditions. And you can imagine with all different groups communicating, there can be problems. And so they've come up with a set of agreements for interacting with each other to try to reset this cycle of dukkha. How do we treat each other more kindly, with respect, even with all this history? Тэгэхээр энд бол тодорхой бүлгүүд ийм чиглэлүүд байгаа. Үүн дотроо хөгжлийн бэрхшээлтэй иргэдийг хамруулсан ийм тодорхой чиглэл бас үйл ажиллагаагаа явуулж идэг. Тэгэхээр ийм тохиолдолд бас харилцаа коммуникацийн асуудал бас амаргүй болно. Тийм ч учраас яг өөрийн дэг жаяг дотоод дүрмийг бол батлан гаргасан байдгаа. Ингэснээр бол өөр хоорондоо ялгуурлан гадуурхгүйгээр эрх тэгш харилцан одоо хамтран энэ одоо үйлсэд зүтгэх ийм боломж бол бүрддэг. Ингэснээр түрүүний хэлж байгаа дукка буюу зовлон шаналлалд нийгмийг дахин эргэн оруулахгүй байх энэ хамтын үйлстэй бол их үр дүнтэй тэмцэх боломж нь олддог гэж харж байгаа. And finally, as a form of contemplative practice for scientists, we're using a method called community-engaged research, because science historically has been conducted one way, where the scientists have more power. Ама үүний хажуугаар бас олон нийтийн оролцоотой судалгаа шинжилгээ гэсэн ойлголтыг би бас нэг тодруулж хэлмээр байна. Яагаад гэвэл одоо үг түүхээ аваад харах юм бол шинжилгээ ухаан дандаа л нэг урсгалт байж ирсэн. Одоо судлаачид эрдэмтэд бол хэлдэг, зааварчилдаг ийм л байдлаар явж ирсэн. And the Mind and Life dialogues show a different example where we value first-person perspectives from contemplative practitioners, as well as viewpoints from many different fields. Харин оюун ухаан ба амьдралын арга хандлага бол тийс өөр юм. Бидний хэлэлцүүлэг, бидний үйл ажиллагаа болвол их өөр жишгээр явдаг. Энд бол хоёр урсгалт харилцан ярилцаа хэлэлцүүлэг бол харилцан ярилцаа бол яриа хэлэлцээ бол энд явагддаг. Тийм болохоор бид бясалгалыг тогтмол хийдэг энэ чиглэлээр гэгэрцэн улсуудаас сонсохын зэрэгцээ одоо нийгмийн жирийн гишүүдээс бол бас байнга сонсож дуулж байдаг. So we are continuously communicating with the community we are working with, including Musha Mikita and Xiaojing Wang at the East Bay Meditation Center, and they are like citizen scientists and giving us feedback at every step of the process. За энэ хоёр эмэгтэйгийн жишээг хэлж гээ, нэрийг нь дуудаад энэ хоёр эмэгтэй бол яг жинхэнэ ёсны одоо эрдэмтэн судлаачид гэхгүй. Гэхдээ эргэн судлаач гэж бид нэрлэдэг. Нэг ёсны энэ процесс, энэ үйл явцад бол үе шат тус бүрдэн биднийг одоо зааж чиглүүлж явдаг ийм чухал үүрэгтэй хүмүүс байгаа. Thank you very much. Thank you to the Mind and Life Institute, to my colleagues at the Osher Center for Integrative Medicine at UC San Francisco, and to my community partners at the East Bay Meditation Center. За баярлалаа. Бид оюун ухаан амьдрал хүрээлэнгийнхандаа, Osher төвийнхандаа, Сан Франциско дахь Калифорни их сургуулийнханд болон бясалгалын төвийнхандаа гүн талархлыг илэрхийлье. За Хэлэн Вонгдоо сонирхолтой илтгэл одоо тавьсанд баярлалаа. Бясалгал хэрхэн хүний зан арын шин сэтгэл хөдлөл, оюун ухаан, мөн хүмүүсийн хоорондын харилцаа, нийгмийн харилцаанд нөлөөлдөг талаар сонирхолтой илтгэл
тавьж хэлэлцүүлсэнд одоо баярлалаа. За ингээд дээрхингийн Далай ламыг хээлэн судлаачийн илтгэлтэй холбоотой санал өслөө хуваалцсан уу гэж одоо урих байна. Indeed, I very much appreciate. Thank you. I think true presentation. I think makes the word Buddhism and the science dialogue Buddhism and science. Энэ хоёр одоо ихтгэл маань яг одоо энэ хурлын одоо сэдвтэй холбоотойгоор нэг нь буддизмын талаар нөгөөх нь шинжлэх ухааны талаар бол одоо энэ холбоотой юм ихтгэл тавилаа. So of course, you see, I usually see mentioning the meditation, shamatha, is